Яг го барилгын үнэлгээний хувьд бол мэдээж бага тоо гарахгүй нэлээ их тоо гарна шүү дээ. Яг охирлын хувьд бол одоо мөнгөн охирлоос гадна эн чин одоо 20 жил засралгүй үйл ажиллагаа явуулсан манай бизнесийн байгууллагын нэр хүнд одоо маш сөрөг нөлөөтэй байгаа. Одоо үер болсноос хойш одоо дарга нар чин зөвхөн эсвэл болсон гэдэг байдлаар бүхэл мэдээлэл сошиаллаар амныг болгонд л яриадс. Одоо энэ байдал мэдээж манай бизнесийн үйл ажиллагаанд маш сөргөөр нөлөөлж байгаа. Одоо тэгээд цааш нь ажиллагаа явуулчих юм уу гэдэг чинь хэлж байгаа. Хамгийн гол нь хүний байгууллага хамтхо. За шаардлагаар бол мэдээ хамтхо. Хичнээн хүний ажлын байр байна энэ байшаа. За ер нь бол манайх чинь 50-60-аад ажилтнтай. Мэдээж тэдний ард гэр бүл байгаа. Одоо тэгээд энэ хүн болгоны л ирэх ашиг мэдээж хөндөгдөх баг. Анх барилгын ажлыг эхлэхдээ одоо энд бол ус урсаж исэн гэж ярьдэн шүү дээ тийм ээ. Үгүй үгүй тэр зураг нөөд нь шүү дээ. А тэр голтрлын зураг одоо яг энэнгээр бол ус урсаагүй юм хоосон талбай мэдээж далан яг ингээд л явж исэн багхгүй зурган дээр ч. Одоо шахаж орсон гэдэг нь бол тийм бол байхгүй. Шахаж орсон гэдгээ ярих юм бол одоо энэ трастрид шүүм одоо энэ орсуучийн барилгууд бүр нааш гол руу түрээд орсон байна ш та нар ч гэсэн өөрсдөө мэдж байгаа байлгүй зураг мөргөн дээрээс нь хараа байлгүй. Та хуулийн юм байгуулгаас зөвлөгөө авсан уу? Ер нь одоо яах вэ гэдэг нь захимжийг хүлээж аваад ингээд. За тэр талаар одоо тэгэл ярилцж байгаа л шийд гарах бах та. Тэр өөрсдөө одоо. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Үйл ажиллагаа явах уламжгүй шүү дээ. Одоо өчигдөр их жишээ нь мэдээж урьдчилж мэдгэдэлгүйгээр манай тогийн таслаа хийцэн байхгүй. Энд одоо хуулинд одоо эрчим хүчний хуулинд бол дор аж 48 цагийн өмнө эрх төтгөл зүйлх тухай бас тийм юу байдаг шүү дээ. Хуулиндаа тийм заалтууд байгаа. Тэгээд өөрөстэй ингээд бас хуулиа зөрчөөл манай үйл ажиллагаа зогсоогоо тогийг ингээд унтраасан байна. Тасалсан байгаа даа байхгүй. Та тэгээд өдөө алтлах одоо хуулийн байгууллага тандаагүй ч гэдэг юм шүү. Тандаагүй эрхээ хамгаалж байгаа. Үнийг үйлдэл хийгээгүй байгаа гэж юу гэж болохгүй. Яг гоо ер нь бол мэдээж явна шүү дээ. Одоо тэгээд өдөө алтлал юу гэж зүгээр явах те. Тэгээд тухайн үедээ яг аль байсаар бас хандаад бас энэ ярих шаардлагатай бол тэгээд мэдээж тэр талаар мэдээлэл өгөн. Ерөнхийдөө манай ойрын үед бас хэвлэн хурл бас хийх бах таар гэжсэн бас тэнд оролцоосой гэж хэлж байна. Газрын дуудлага хөтлөгөөр авч ирсэн юм байна. Дуудлага хөтлөлтөө шээ. Би өсөр та өөрөө яг энэ газрын эзний юм таньж байгаа. Үеийн дагуу газрын нурааг үүсгэж байна. Одоо яг асуултанд хариулах юм шээ. За мэдээж одоо тэгэл бүхэл суу мэдээлэл хэрэгслэр манайх талбартаа мэдээллүүд юм явж байгаа шүү дээ. Тэ. Яг хитэн хин гэдэг даргын гарагс тэр ямар зориулалтаар 2020 онд хувь хүнээс авч ирсэн байлээ. Мэдээж тэр газрынхын зөвшөөрөлтэй гэрчлэгтэй тийм л газар хуулийн дагуу л аваад нэр шилжэл тэгэл яваал үүд өрчлүүл ажиллагаа явсан.